Амьдрал үргэлж жаргалаар хүрэн Амьдрал үргэлж сайхныг авчирдаг Амьдрал үргэлж духураар баян Тийм болохоор амьдрал үргэлж сайхнаараа Амьдралыг хайрлаж аль сайхныг олж харж явцгаая Яг одоо инээмсгэл баярлал Амьдрал үргэлж сайхнаараа Эрхэм сонсогчдоо та бүхнийхээ өнөөдрийн амар амгалан айлтгая. Манай Амьдрал үргэлж сайхнаараа уран бүтээлчийн цаг нэвтрүүлэг маань ихэхэд бэлэн боллоо. За өнөөдрийнхөө зочныг та бүхэндээ танилцуулъя. Нийгэм ухаан урлаг судлаач, за продюссер зохиогч Б.Наранзун маань манай өнөөдрийн нэвтрүүлгийн микрофоны өмнө ирсэн байна. За би нэг хуурай тийм гоншин хэллээ л дээ. Зөвхөн ер нь ингээл би нэвтрүүлгийн өмнө өөрийнх нь одоо амьдралын, уран бүтээлийн он жилүүдээр аялж байхад надад нэг тийм хоёр дуун сэтгэл төрөөлөсөн. Нэг нь юу байсан гэхээр их агуу гэр бүл их авьяаслаг тийм ээ. Ийм гэр бүл төрдсөн хүн өөрийгөө энэ нийгэмд би энэ гэр бүлээс дутхгүй шүү гэж батлахын тулд нэлийн тийм өөрийгөө хайсан юм уу эсвэл хүч гаргасан юм уу эсвэл юмыг одоо үзэх гэсэн эсвэл ерөөсөө хитрхийх авьяастай болохоор тэнд ч очиж үзээд энийг ч хайгаад байгаа юм шиг салбар газар ингээл нэг тэмтрээд яваад байгаа юм шиг санагдлаа. Тэгээ Наранзун ер нь яг өөрийгөө олсон байна уу? Өөрөө яг хин юм байж чухам? Яг одоо өөрийнхөө жинхэнэ гоншингаа хэлье гэвэл. За юуны өмнө бас энэ алдарт 107 оны 5 гэдэг одоо олон жил сонсож ирсэн радиод анх удаага юм өргөдөж нэвтрүүлэгт орж байгаа. Миний хувьд бол бас баяртай байна. За өөрөө маш их ярха харсан байна. Ер нь манай гэр бүлийн бас нэг өөрийн нэг тийм зам байгаа. Мэдээж юм урлагийн юм гэр бүл төрсэн одоо нийгэмтэй уялдаа холбоотой байсан. Манай гэр бүлийн одоо энэ өвөг дээдсээс ингээ явах юм бол Монгол улсын бас хөгжил цэцгэл одоо түүхэн цаг үед оруулсан хувь нэмэр нь бол бас баггүй байд юм билэ. Одоо Монголын дөрөвдөх ерөнхий сайд Богданы сүүлчийн ерөнхий сайд гэж Чалхан цутагт Дамдан базраас гэл ингээд явах юм бол одоо энэ амь насаа хүртэл зориулсан хүмүүс байна. За манай өвөө Жамцын Бадраа гэдэг Монголын хэл утга зохиолын нэртэй төлөөлөгч Урлаг судлаач гүүш ийм хүн байгаад бас өөрийнхөө уран бүтээл амьдралыг бас тийм дардан байгаагүй эренчин бимбавын шавгаал бас хэлмэгдээл ховдөр үзүүлэгдэж би хаагаар төлөөс хийж ирсэн бас иймэрхүү түүхэн бол бүгдээрээ л нэг тийм сонин хүмүүс байдаг. За манай аав бол мадруухан гэдэг бас гайгүй цаг үед байсан болохоор их тийм маш олон хүнтэй найз нөхөр байсан. Урлаг соёл уран сайхан талаасаач найрвлагч анд нөхөр өнгөө хошин шог ярддаг гэдгээрээ ч маш олон хүнтэй ийм найз явсан юм сайхан хүн байсан байна гэж би одоо бол мэдж байгаа. Би бол ерөнхийдөө өөрөө ч мэдлгүй гэж хэлэх юм уу. Ер нь миний багасаа юм оролдож үзсэн ч юм уу. Сонирхсан юм дандаа ийм гараад тодорхой хэмжээний үр дүн өгдөг болохоор ингээд хөрсөн юм болгон тодорхой хэмжээгээр болоод идэх нэг тийм байсан болохоор их өөрөө их зүв харсан байна л та. Юм болгыг тэмтрээд үж. Яг тэмтрэгч биш ингээд явж байгаад би ерөөсөө өөрөө ихээсээ илүү хөв тавилан намайг их сонин ийм нөхцөл байдалд өөрөө хөтлж явагдсан байдаг. Тэгэхээр би ер нь хөв заяандаа бол өөрийгөө ингээд чөлөөтэй орхиж амьдарч яваа. Миний зорилго бол ерөнхийдөө бол мэдээж гэр бүлийнхээ одоо энэ өвөг дээдсийнхаа хийсэн бүтээсэн үргэлжлүүлэхээс нэр хүндийн хамгаахгүй хайрлаж хамгаалах явахаас ахуулаад өөрөө бас энэ нийгэмдээ сайн сайхан хүмүүсийн амьдралд нэг жоохон ч гэсэн гэрлэгээ баяр баясгал авчирчийгээд бас хичээж яваа юм л байна. Тэгэхээр маш олон төрлийн салбарт өөрийн хувь тавилангаар ингэж хурж ажилласан байдаг. Багш хийж үзлээ. Төрийн байгууллагт салбарч ахалж үзлээ. Хувийн хөвшөөлтөж ажиллаж үзлээ. Телевизийн салбарч ажиллаа. Дуу хөгжмийн салбарт ажиллаа. Эрдэм шинжилгээний байгууллагт ажиллаа. Олон нийтийн NGO байгууллагууд ч үүсгэж ажиллаж үзлээ. Тэгээд хүрсэн болгон маань тодорхой хэмжээний бас нэг юмны шалтгаан суурин болж явсан учраас тэр нь бас тодорхой хэмжээний өөрийнхөө хөв нэмрийг оруулж байсан учраас энэ болгоно өөрөө тийм болох ёстой зүйл юм болов. Яг өөрөө хинбэ гэж тэний асуусан асуултанд хариулах би бол ерөөсө бүтээлч. Өөрөө их гайхдаг. Одоо би өөрийгөө бол антинтэй хүн гэж хэлдэг. Одоо дээшээ их тийм одоо юу гэдгийг энэ
авиас ундарч байгаа тэр ертөнцтэй маш сайн холбоотой байдаг гэж би өөрийгөө одоо сүүлийн үед их дүн шинжилгээ хийгээд яагаад вэ гэхээр тэр ертөнцөөс ирж байгаа энэ сувг бол үргэлж юм нээлттэй байсан учраас би ямарваа нэгэн юмд бэлдэн гэхээсээ илүү шууд тулж очиод тэгэхэд бүр хизээ язааны одоо мэдчихсэн юм шиг чадчихсэн юм шиг ийм одоо тэнхээ бэлэг өөрөө ундарч гарч ирдэг ийм сонин авиастай хөвгөлтөлтэй төрсөн хүн баа. Тийм учраас би бол хизээч юу болно хингэн тэгэн шидэж чим сандардггүй. Насаараа тэр хүнд ингээд дасгал болцсон юу ч ирэхэд болж магадгүй гэсэн тийм байлдааны одоо бэлэн байдал гэх юм уу одоо угаасаа байлдахад тэгэл ерөөсөө басаараа бэлэн ийм төрсэн ийм бүтээлч юм. Энэ бүтээлч чанар маань олон энэ салбарт хэрэгтэй. Бүтээлч чанар гэхээр зөвхөн энэ урлагийн салбар биш. Энэ стандартны бус, энэ хайрцагт биш, энэ чөлөөтэй сэтгхүү бизнесийн байгууллагт хүртэл маш их хэрэгтэй байдаг. Энэ маань олон ийм хүн байх шаардлагагүй. Мэдээж одоо үйлдвэрлэл бизнесийн энэ байгууллагын тооцоо, санхүү, стандарт, чанар одоо батлагдсан ийм дүрм журмаар явдаг бол энэний гол одоо энэ алсын хараа, энэний одоо стратегийн бол дандаа ийм бүтээлч хүмүүсээс мэдрэмжтэй гэж хэлдэг те. Ийм хүмүүсээс бас ийм гардаг учраас бизнесийн байгууллагт бол ялангуяа энэ бүтээлч юм бол маш чухал өөр гүцэтгэв. Тэгээд дээрэс нь энэ урлагч нь өөрөө бас л тэгээд бизнес шүү дээ. Тэ сайн яхад бол сэтгэх газар бол хаан байна. Гэтэ нэг ийм юм өөртөө нь санагддггүй жишээлбэл иймэрхүү одоо цаанаасаа өгөгдөлтэй хүнд яг одоо энэ газар дээр буугаад практик амьдрал дээр амьдрахад жоохон хэцүү байдаг юм шиг надад. Тэр тусмаа яг энэ үед бол их өгөгдөлтэй, их авьяастай хийх чадах ёстой хүн тэрийг бүрэн дүүрэн гаргаж ирэх цаг хугацаа нь жоохон биш юм шиг надад санагдаад тэрэндээ бас зарим хүн хаагдаж боогдох, хэцүү байдалд орох талтай юм шиг санагдгийг. Тэр мэдрэмж өөрт чинь байдгүй эсвэл ерөнхийдөө бол альч үед хаач одоо төрсэн байсан өөрийгөө аваад явчих тайгаа юу иймэрхүү хүмүүс. Угаасаа энэ уулын мод урттай богонтой гэдэг шиг хүн болгоны өгөгдөл өөр, хүн болгон онцгой тийм төгөлтөр өгөгдөлтэй байдаг гэж би боддог. Тэгээ миний хувьд бол одоо би өөрийнхөө хандлагыг дандаа юм эерэг тал руу ч юм уу аливаа юмыг тийм гүнзгийрүүлэхээс зайлсхийж явдаг. Ер нь янз бүрийн ийм төгсөл байдал гарахад бол энэ бол зүгээр тодорхой хугацаанд ирж байгаа нөхцөл болохоос тасаараа одоо ийм байхгүй юм чинь ч гэдэг юм уу. Багасаа л нөгөө нэг одоо тэр хүрчих юм бол тэрнээс биш гайгүй болчихсон ч юм уу гэж дандаа өөрийгөө юм дайчилж нэг тийм тодорхой хэцүү нөхцөлд өөрийгөө улам ингэж чангалж гарсараагаа тэр нь дасал болцсон. Ер нь нэг талтаа бол жоохон тийм харгис хүн. Өөртөө. Гэхдээ тэр харгис нь бол жишээлбэл бас эерэг өгдөг жишээлбэл нэг заа гэсэн бол тэрүүгээрээ аль болох байд тамхинаас гарна гэсэн бол тэгэл гарна. Одоо юу гэдэг заавал яваагүй тэгэл тэр юу шийдсэн л шийдсэн гэж эргэж буцах юм байхгүй гэдэг ч юм уу тий. Тэгээ тэр юу нөө өөрөө ингээд олон жил хийгээд хүн сүултээ энэ маань тамирчин шиг юм сэтгэлийн юм бяртаа болчихоо гэдэг хүн ингээд аливаа хүнд юмыг бараг л нөгөө нэг өндөрөөс арих дуртай хүмүүс шиг тий. Тийм юмнуудаа ингээд тулаад сураад ах хэрэгтэй гэдэг юм багасаа нэг юм бие даасаа ойлголттой хөгжүүлсэн. Ер нь юмыг ноцолдчихж тулж иж тэрний цаана гараад улам хүчтэй бол цаашаа явах хэрэгтэй гэдэг юм тийм ойлголттой зугтах ч юм уу хуурах гэхээс илүү тий. Тэр яг бас ажиглагтаал юм л да. Жишээлбэл өөрөө одоо өөрийнхөө байгуулсан хамтлагуудыг ингээ харж байгаа тухайн цаг үедээ одоо тэр хас хамтлаг тий Мишель хамтлаг, сөрөг хүч хамтлагууд за тэгээд өөртөө тань ярьж байхдаа би бас нэлээ олон төрөл жанруудыг бас мэдээд авлаа. Пост панк, the new wave юу гой төрлөө би сайн мэдэхгүй юм. Азар юу энд ажиглагдаж байна гэхээр өөрөө бол нэг тийм төслөөр ингээд нэг амьдарч байгаа юм шиг. Өөрөөр хэлбэл Мишель гэдэг хамтлагийг бий болгоод яг сайхан ингэж оргилд нь аваачаад сайхан болгочоод за одоо болоо энэ бол болчлоо. За дараа чи одоо сөрөг хүч. За энэ нэг тодорхой хэмжээнд яг дууслаа. Энэ болоо одоо дараа чи. За одоо дараа нь тэгвэл би ийм ажил хийн. Энийг дуусгалаа. Одоо игэл телевизийн мэдээний албыг босгоно. За болчлоо дараачих. За гүнтийн амралтад очиж ажиллаж. Өөрөөр хэлбэл иймэрхүү байх нь өөртөө нь энэ бараг илүү сонирхолтой. Ингэхгүй бол болдгоо юм шиг байна тий. Тий би ерөнхийдөө тодорхой хэмжээний юм цаг хугацаанд бодож байгаад хэрвээ тохирсон бол тэр хугацаанд тэр юм аль болох ингэж гүйцэж хийх боддог. Одоо жишээлбэл Мишель хамтлаг бол тухайн үед өөрийнхөө одоо юу гэдгийг хийх юма хийцэн, радио тухайн үед дуунуудаа фонд бичүүлсэн. За дээш тэрний дараагийн надад явах гэж байгаа миний зорилго бол тэр
өөр биш учраас ухаан үед бол тэрийг ингэж оюутан цагийн үед одоо Монгол бас анхны энэ пост-панк шуурыг тавих ёстой байна гэсэн тийм тухайн үед бас бодол хийжсэн учраас тэр бол тухайн үед дууссан. Сөрөг хүч хамтлагийн үед бол тухайн үед эхлүүлээд ганц дуусгаж чадаагүй прожект тэр байсан. Тэгээ би цаг хугацаанд биш байсан үгүй юу? Хугацаанд биш байсан. Яагаад тэгэхээр тэр яг энэ пост-коммунист систем бол өөрөө ийм шин ийм шууд ийм чөлөөт нийгмийн ийм барууна гэж тухайн үед ярьдаг байсан. Тэр дундаа new wave-ийг те. За энэ чиглэлийн synth rock энэ битгий хэлбэр жирийн одоо pop-ыг сайн ойлгохгүй юм үед хүн сэдвшүүрээд авцсан учраас тухайн үед л ерөөсөө хүлээж аваагүй. Тэгээд тэр прожект ерөнхийд нь хаяад 24 жилийн дараа тэр ажлаа сая дуусгасан. Заавалчгүй дуусгах санаа амрахгүй бол 24 жил тэр ухаад орхицсан байсан нөхөнд ямар нэгэн мод тарихгүй бол сэтгэл амрахгүй. Тэгээ 24 жилийн дараа энэ жил штэ яг тэр хамтлагаараа одоо эргэж хийсэн тэр тухайн үед хийж чадаагүй цомгоо гүйцээж CD-гээ гаргалаа, цомгоо гаргалаа. Жишээ нь сая энэ жил ихэд Playtime гэдэг энэ гайхамшигтай амьд хөгжмийн наадам дээр тэр олон 100 мянган залуучуудын өмнө яг тэр 24 жилийн өмнө хүсэж ирсэн тэр мэдрэмжээ нөхөж авч чадлаа. За гих мэтчлэнгээ одоо энэ сөрөг хүчийн ажил дууссан учраас дахиж тэрийг ингээл одоо шинжилээр халтур явах шаардлагагүй. Энэ бол миний одоо амьдралын одоо хийх ёстой юм хийгээд дууссан учраас яг цаг зав гарах юм бол дахиад одоо юу гэдэг дараагийн цомог. Гэхдээ альва нэг юм өөрөө хийхдээ бол ямар нэгэн тийм ашиг юм харж хийх хэрэггүй. Өөрөөр нь яг одоо занг юм уу амьдралын зарчмыг харуулж байгаа нэг зүйл бол хэрвээ нэг юм эхлээд тэр нь биш байх юм бол тэрнтэй бол их тийм их зовлтгүйгээр амархан салж чаддаг, амархан явуулж чаддаг юм шиг. Энэ бол бас нэг бодлын өнгөцгөө харахад тэгээ болохгүй болчихъя гэдэг нэг хайждаг хүмүүс юм шиг боловч нөгөө талаараа энэ бас хэрэгтэй зүйл байна. Яг л хүмүүс ингэж андуурдаг байхгүй нэг юм болохгүй байхад ингээл зүтгүүлсээр байгаа заавал би эцсийг харах ёстой гэж ярьдаг дүгндэг хүмүүс байдаг шүү дээ. Энэ Америкт антрополог сурах гэж очичоод 97-оос 2004 онд тэгээд ерөөсөө антрополог биш юм байна гэж шийдсэн. Энэ цаг хугацаа өөртөө нь харин байсан үгүй юу? Би бол ерөнхийдөө өнгөрсөн нэг ч юмд харамсдаггүй. Яагаад гэвэл тэнд би бол бие дааж сурах гэрээсээ битгий хэлбэ улсаасаа хол бие дааж сурна гэдэг бол надад бол амьдралын тухайд маш том юм сургаал те сургууль хоёр болсон учраас тэрэнд би ерөөсөө харамсдаггүй. Нөгөөтэйгүр энэ өөр юм соёл нийгэмд өөрийгөө ингэ золиослж мэдчих юм бил. Монголчууд байдгүй бүр хөдөө тосгонлоо очиж тэнд одоо англи хэл сурах болцоог бүрдүүлж иж англи хэл сурч байгаа. Тэнд сургуульд сурж иж англи хэл сурахгүй бол нөгөө монголчуудтайгаа тухайн үед ойрхон байхаар ерөөсөө сатаараар нутгаа санаалзаад орой болгоно нэг ийм дурсамжийн нэвтрүүлгүүд ингээд тасрахгүй тийм учраас ингээ өөрийгөө тэднээсээ хайж холдож нэг мөсөн монголоо гэж тухайн үед бүр хайжиж тэр хэл ус соёлыг ойлгож аваад тэгээд тэрийг буцааж авчирч Монголынхаа одоо өөрийнхөө амьдралтай харьцуулж үзэж хаашаа гэдгийг харах хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол тийм золиос молиос ч юм уу альва нэг юмс гарч ороход бол би хэзээч комплекстэй байдаг. Зарим хүмүүс одоо ингээл одоо насаараа төрийн байгууллагад ажиллаад одоо тэр албан тушаалыг алдах юм бол ингээл амьдралгүй болох гэдэг юм шиг тийм. Тэгэхэд энэ хорвоо ертөнцид ийм уудам сайхан хорвоо ертөнцид хаач очисон хүнээс одоо шалтгаалаад хаач очисон ялгаа байхгүй. Тэр хүнээс шалтгаална. Америкт очлоогээ сайхан болох юм бол бас байхгүй. Тэр хүний хандлага байна. Тэнд бол бололцоо магадгүй байж магадгүй. Гэхдээ хүн өөрөө л одоо хандлага зүг бол сайхан амьдрыг бол Монголд ч гэсэн сайхан амьдрах бололцоо байгаа. Тийм учраас би бол тэр юмнууд бол ерөөсөө тийм хорогддггүй гэж хэлэх юм. Хорогддггүй. Энэ одоо альва юмыг удирдан зохион байгуулах ажилыг бол өөрөө нэлээд хийсэн байна л да. Жишээлбэл одоо энэ Ийглийн тэр мэдээний албыг анх одоо хөл дээр нь босгож ирсэн үе. За тэгээ боловсролын яаманд бас газрын дараа бага хугацаанд хийсэн байна. За тэгээд одоо шунхлаа группэд бас одоо удирдах албан тушаалд ажиллаж. Энэ удирдан зохион байгуулах ажил урлаг уран бүтээлч байх хоёр хэрэг байх юм уу? Яг адилхан.
Тийм үү. Ерөөсөө л яг Нийгэм дээр бол би үүсгэн байгуулсан болохоос шиг байгуулсан биш. Тухайн үед бид өөр нөгөө мэдээний албаны энэ анхны энэ одоо юу гэдгийг саунд талаас нь суурийг тавьж байгаа. Тэрнээс өмнө бол одоо юу гэдгийг бид нар чинь дандаа юм мэрэгжлийн одоо Монголын радио, телевиз гэдэг ингээд том айл байхад тэрнтэй хувийн хөвчлийн анхны тий барууны тэр үед Сингапурын бас нэг тийм мундаг мэдээний мэрэгчлэлтийн иржээж бид нар бас нэг шинэ өөр юм системийг суулгацсан. Тэр үед бол мэдээж юм тооны найруулагч надад их гоё санагдчихсан. Тухайн үеийн тэр мэдээ нь өөрөө дандаа үнэн юм ардчилсан зөв бодит мэдээллийг түгээх нь өөрөө надад бас юм. Тэгээд тэрийг нийгэмд очиж өөрчлөлт бий болгож байгаа нь өөрөө их гоё санагддаг шүү дээ. Удирдах хүн бол ерөнхийдөө бол яг адилхан удирдаач гэж ярьдаг. Дуу хөгжмөөр бол одоо симфони найрал хөгжим удирж байгаа хүн бол бүх тэр олон хөгжмүүдийг цэгцтэй байлгах. Одоо тэр аяыг гайхамшигтай тоглуулах, тэр унгах, босгох, хурдлах, чангаруулах, зөөлрүүлэх, одоо тэр хүчийг мэдрүүлэх гэдэг энэ одоо бол ерөөсөө ганц л хүний удирдлаганд орж явж байгаа. Тэгэхээр тэр чинь өөрөө тэр хөгжмийг чинь илэрхийлж байгаа, одоо гаргаж байгаа хүмүүс юм хүчин зүйл нь бол амьд хүн шүү дээ. Тэгэхээр компани ч гэсэн, байгуулагч гэсэн, гэр бүл ч гэсэн энэ доторыг нь маш энэ хүн хүний өөрийнх нь үүрэг, энэ хариуцлага, дээрэс нь одоо энэ үүрэгөр бол хинбэ гэдгийг маш сайн зөв ашиглах хэрэгтэй. Үргэлж одоо бөмбөр тоглоод байвал тэр хөгжим явахгүй тийм үү? Хэрэгтэй үед нь бөмбөр нь байна, хэрэгтэй үед нь элембэн байна гэдэг шиг компани дотор ч гэсэн санхүү, хүний нөөц, стратеги, харилцаа энэ хоорондын харилцааг гоё уйж энэ хүмүүсийг нэг зорилго чиглэлтэй хийж байгаа ажилтаа юм сэтгэл хангалуун байх. Хүний өөрийнх нь над жаргалын индексийг чинь өөрөө хайрцаглаж, хувааж, хэмжиж тайрдаг зүйл биш. Өөрөө яг энэ байгаль дээр байгаа ургамал шиг юм хүслээрээ хүлээж авж байгаа нар салхих ус чигшлээрээ ургадаг шиг хүн болгон тийм байхгүй. Тэгэхээр тэрийг маш тийм таатай нөхцөлийг орчныг бий болгох нь удирдагч хүний хамгийн гол зүйл. Тэгээд бүгдийн нэг тодорхой чиглэсэн зорилго руу чиглүүлж тэнд хүрэхийн тулд тэр стратегийн зөв стратеги юм гаргалгаа, арга зүй, хөрөнгө оруулалт, эрх зүй гэнтрийг зөв ашиглаж найруулж явна гэдэг өөрөө удирдагч хүний асуудал байхгүй. Тэгэхээр бол эн чинь өөрөө яг хөгжим зохиож байгаа яг адилхан. Хөгжим дээр ярий. Эсвэл одоо урлаг дээр ярий. Урлагийнхан бол нэг нэлээд тийм мэдээж одоо амбицлог хүмүүс тийм ээ. Тэгээд яг энэ урлагт бол одоо зөвхөн аяасаас гадна тухайн одоо мэрэгчлийг эзэмшсэн, номын дуу сонссон тий ийм хүн одоо зүтгэх ёстой гэж ингэж ойлгодог. Өөрийнх нь хувьд энэ бодол санаатай хэр их санал нийлдэг юм бэ? Ер нь бол тийм байж болно. Ер нь би аливаа юмыг энэ одоо амьдралын гэж ярих юм одоо жоохон философик талаас нь харах юм бол энд ер нь байж болно болохгүй гэсэн тийм юм бол тухайн үеийн цаг үеийн үүсэж байгаа нөхцөл байдал дээрээс л биднээс одоо тэр нь тааруулж гарч байгаа үйлдэлийг хараад байгаа болохоос шүү. Бид нар бол нэг тодорхой том зураг маахад 1000 жил явах ёстой туулах юмыг нэг өдрөөр хурдлуулж чадахгүй тэр үндэ бухимдсан тэр үндэ одоо ямар нэгэн тийм шийдлийг нэг шөнийн шийдлийг гаргах гэдэг нь өөрөө юмыг эргээд бүр толгоонд оруулах тий. Тэрнтэй адилхан яг одоо урлагч юм уу бид нар бол ингээд юмыг маш юм метраж гэж хэлдэг шиг эхнээс нь ахуулаад төгсгөл хүртэл зохиолыг харж явах хэрэгтэй. Тэгээ тэр өрнөл хэсэг явж байхад тэрэнд нөхцөлийг л бий болгож явах нь гол зүйл шүү дээ, тийм ээ. Яг тэрүүтэй адилхан би бол өөрийнхөө амьдралыг ч юм уран бүтээлийг альва нэг уран бүтээл дуу хүртэл зохиохдоо эхнээс нь ахуулаад төгсгөл хүртэл метраж ерөнхийд нь харцдаг. Тэгээд тэн дотроо ингээ яваад тэн дотор нь одоо үргэлж уналт юуг нь хийгээ хараад ахаар хүний сэтгэл юм чинь тэнд очиод ер нь энэ хүний сэтгэл бол ер нь уйдах юм шиг байна. Энэ хүрх юм бол хөөрөх юм шиг байна. Энд уйрах юм шиг байна. Тэр замыг ингэж одоо засаж уран бүтээл хийдэг гэх юм. Саний ихэнхдээ уран бүтээлч чинь одоо ингээд нэг онгод ирээлтэй тэгэл хэвээр ингээд гинт толгоороо нэг хүн хийцэн юм шиг одоо ямар нэгэн ая одоо тэр үг ингээ ороод ирдэг гэж ярьдаг шүү дээ. Өөрөө бол тэрийг зүгээр яг ингээд бий болгох юм уу? Үгүй. Тэр орж ирсэн юм чинь зөв системд оруулж ээж юм чинь амжилттай байгаа шүү дээ. Гэтэ яг өөр чинь бол орж ирдэг. Орж ирнэ. Мэдээж л орж ирнэ. Би түрүү спичэнд бүр маш сайн антитэй юм шүү дээ. Тэгээд орж ирсэн юмыг бас зөв хийхгүй бол бас зөндөө юм гоё юм орж ирээд хэрэггүй зүйл болчдөг. Тэгэхээр тэрийг зөв болгохыг би хэлээд байгаа юм. Тэрийг одоо тий. Одоо нөгөө системчлэн гэсэн үг үү бараг. Тий, одоо торт хийх юм, нарийн боо хийх юм,
заавар тэдэн өндөг ийм ингээл жор орж ирдэг шүү дээ. Амт үнэр мэдэрч тэрийг хийхин тулд пилетгээ төрүүлж халаах уу одоо гурлаа хідэн амраах уу гэдэг шиг тэрийг маш сайн технологиг мэдчих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр би өөрөө технологич хүн байхгүй бас давхар. Тийм учраас өгсөн тэр жороор зөв технологи хийж чадах энэ чадвар чи өөрөө бас дахиад авиас байхгүй. Тэгэхээр ийм олон юмны авиас чинь өөрөө их сони юм билээ. Одоо сүүлийн үед ялангуяа хүний нөөц Монгол улсад ерөөсөн хамгийн мартагдсан, хаягдсан одоо маш нэн яралтай анхаарах хэрэгтэй зүйл хүний нөөцийн асуудал. Тэгээд тэр хүний нөөц гэдэг чинь өөрөө зүгээр юм сургууль төгсөөд энэ амьгүй гэж хэлэх юм уу тэр хүмүүсийг боловсон хүчин шилж болохгүй байхгүй. Тийм боловсон хүчнийг бол бид сүүлийн үед бол маш их тийм талант менежмент гэж яриад байгаа. Сүүлийн үед бол авиастай хүн авиасыг их тийм зөв ашиглах хэрэгтэй байна л. Авиас маань өөрөө зөвхөн дуу хөгжмийн авиас гэж бид нар ойлгож болохгүй тийм. Энэ өөрөө бүх юмны гарын дүү одоо биднээсийн тоо бодох маш хурдан дарагчлаар тоог бодож чадж байна гэдэг чинь өөрөө бас авиас тийм. Тэгээ энэ авиасыг зөв ашиглах юм бол маш их цаг хөрөнгө тийм олон юм хэмжээ хүчийг хэмжээ тийм. Тэгэхээр энэ хүмүүсийг тэр тал руу нь хөгжүүлснээр одоо тэр тухайн юм түүнээс бишвэл одоо аав нь одоо юуны хуульч байсан гэл гэрээрээ хуульч болоо тий. Тиймэрхүү жишгүүл эдийн засгч бүгд эдийн засгч болж ийн гэл тий. Тэр чинь нэг тийм нэг юу яваад нь штэ. Тий. Юу яваад байна. Тэгээд тэр зөв. Гэхдээ яг сонголтын нь бол эзээ шүмжилж болохгүй. Гэхдээ би зүгээр бодохдоо би бол жишээл эзээч одоо би ийм учраас миний өөр хүүхдүүд ийм байх ёстой гэсэн тийм бол би эзээч тул өөрөө хүүхдүүдээ сонирхуул. Гэхдээ их сонир өгдөглийн хувьд бол их тийм ойрхон буудаг юм шиг байлээ. Наадах чи байлээд баг. Тий. Ойрхон. Угаасаа яаж хийж байгаа л буучт юм шиг байлээ. Яаж хийж байгаад ойрхон буу. Гэхдээ тэднүүсийн одоо юу сонголт нь өөрсдөө яах хэрэгтэй. За хоёлаа өөрөө чинь одоо яг шүүгчийн хувьд жоох ярих гэсэн. Ер нь энэ альва за шоуны юм уу ямар нэгэн одоо наадмын за уралдааны шүүгч байна гэдэг өөрөө харахад их амархан ажил хийж байгаа юм шиг боловч үний иргэдээ бол тухайн одоо оролцогч хүнд дараадраачих нь ирээдүйх нь амьдралд хүртэл нөлөөлж болохгүйц тийм одоо үг хэлэх тийм одоо үр дүн гаргах ийм эрх бүхий хүн гэж ойлгож байгаа. Тэгэхээр таны хувьд альва энэ уралдаан тэмцээнийг наадмыг шүүхтэй ямар нэгэн зарчим баримталтгүй эсвэл их ихтэй сэтгэлийн хөдлөлөөр шийдвэр гаргадаггүй. За шүүгч маш тийм түүхтэй ядаргаатай ажилтаа. Тэгэд яагаад тэгж олон шүү дээ. Одоо мэдхгүй юу гэдэг маш их тийм хүмүүс олон юм хүмүүсийн ашиг сонирхол одоо байгаа шүү дээ. Тэрийг их баланслахын тулд хүмүүст бүгдэнд нь ийм тодорхой хэмжээний тэр тэмцвэрийг бий болохын тулд хүнд хэд хэдэн зүйл хэрэгтэй юм байл. Нэгдүгээр тэр шүүж байгаа тоглоомны дүрм маш тодорхой байх хэрэгтэй. Тэрийг одоо үргэлж сануулж явах хэрэгтэй. Хоёрдугаарт маш сайн мэдлэгтэй байх хэрэгтэй. Шүүж байгаа юмныхаа талаар. Тэр мэдлэг байхгүй бол хэцүү. Гуравдугаарт юу гэхээр сэтгэл хөдлөлийг үргэлж барьж явах хэрэгтэй. Шүүгч юм. Яагаад гэвэл сэтгэл хөдлөл тэр тоглоомны дүрмд дээр байгаа тэр заавартай ч сэтгэл хөдлөл зөрж байгаа бол чи өөрөө алдаа гэсэн. Тэгэхээр бид нар бол шүүгч хүн гэдэг бол ерөнхийдөө яг л програм гэсэн үг байхгүй. Тийм. Тэгэхээр нэг тийм сэтгэлийн юм хэрэггүй мэн үү? Нэг хэрэггүй. Жишээлбэл хүмүүс юу гэж хамгийн их хил ам хийдэг гол зүйл нь хүмүүс юу гэдэг вэ гэхээр би их цаг зарсан, би их хөдөлмөрлсөн, би энэний төлөө өөрийгөө золиосон, би их хөрөнгө мөнгө зарсан. Тийм байхад одоо намайг үнэлсэнгүү гэж хэлдэг. Шүүгчүн юу үнэлдэг вэ гэхээр таны хэдэн төгрөг юу их цаг зарсан ч юм биш. Тэр үзүүлэх ёстой юмны чи үр дүн ичил харж шүүх гэж сууж байгаа шүү дээ. Олимпиад очиод би 4 жил олимпиадаа ингэж хөтлөө бэлтлээ. Тийм учраас би алтан медаль авах ёстой гэж барилдахгүй дэвжин дээр гарчаад байвал тэр хүнд медаль өгөхгүй дээ. Тийм. Тэгэхээр хүмүүс яадаг вэ гэхээр олимпийн дэвжин дээр гарчаад би одоо 4 жил хөтлөө бэлтлээ шүү дээ. Тэгээ энэ намайг ялах ёсгүй гэсэн ийм яриад байдаг. Энийг ойлгох хэрэгтэй. Тийм. Тэгэхээр зарим хүн яадаг вэ гэхээр тийм бэштэй хөөрхи их зовсын хөдөлмөрлсөн байна гэдээ оноо өгчдөг нь өөрөө том алдаа болдог. Тийм.
Яг наач их гоё сэдв байна. Хоёлаа энийг биш үү яг дараачийн урлаг соёлын ундраг хааш норстом гэдэг нэг сүртэй урт нэртэй тэр чинь. Тийм нэг шүүмжээр яг энэ талаар нэлээд тодорхой яриа гэж бодож байна. Зүгээр энэ нэвтрүүлэг яг өөрийн тухай энэ нэвтрүүлэг одоо яг өндөрлөх гэж байна. Тэр хоёлаа нэвтрүүлгийн төгсгөлд яг нэг амьдрал үргэлж сайхнаараа гэдэг миний хувьд сайхан нэр өгчөөд өөрөөгөө трийгээ төгсгөлд нь зочноороо уриалуулдаг, санааг нь гаргуулдаг нэг юм дүрм зохиоцсон. Тэгээд өөрөө хэлээч би тэрийн нэвтрүүлэг ерөнхийдөө жоохон уран бүтээлийн цаг гэхээсээ илүү нэлээд тийм гүн талдаа явчлаа тийм ээ ярьлаа. Тэр энийг цааш нь өргөжлүүлэхэд амар байх гэж бодож байна. Ер нь амьдрал үргэлж сайхнаараа гэдгийг манай сонсогч хүнд нэг сайхныг мэдрүүлэхээр сайхан өөдрөгөөр хоёлаа нэвтрүүлгээ энэ нэвтрүүлгээ дуусгачих. Тэгээ амьдрал бол үргэлж сайхнаараа хизээ байдгүй. Сайхан гэдэг зүйл чинь өөрөө бас харьцангуй их сонир зүйл байхгүй. Тэгэхээр өнөөдөр хүн болгоныг бүх хүмүүсийн аз жаргал энэ хүсэл энэ юу бол өөр байдаг гэдгийг ялангуяа энэ нийгэм улс төр чиглэлээр хүмүүс маш сайн тэрийг ойлгодог байх хэрэгтэй. Зарим хүн бол эрүүл саруул ижээ авто өр хүүхэдтэйгээ байхад тэднэрт нэг их хэрэггүй байдаг. Зарим хүн бол одоо бүр хувийн онгоцтой болооч сэтгэл хандгүй юм. Энэ бүх юмыг бүгдийн аз жаргалтай болно гэсэн бурханд ч ийм хувь тавилан заяа байхгүй. Тийм учраас амьдрал хязээ жаргалтай байдаг гэхээр тэр хүн болгоных нь өөрийнх нь тэр амар амгалан тэгээ тэр нь өөрөө нэг хол биш тэр хүний үргэлж дэргэд ингээд байж идэг тэрийг юусоо олж харах хэрэгтэй байдаг. Тэгэхээр амьдрал үргэлж сайхан хязээ байна гэхээр тэр хүн өөрөө өөрийнхөө хандлагыг эерэг болгосон цагт амьдрал үргэлж сайхан байна. Энэ орвод бүх одоо бидний эргэн тойронд бүх юм биднүүсийн хандлагаар өнгө орж биднүүсийн хандлагаар өнгөгүй болж өөрчлөгдөж ийм хараа болохоор хандлагч нь өөрөө их хүмүүс ярьдаг шүү дээ өглөө яаж сэрснээс тэр өдөр яачлаа гэл тээ. Тэр хандлага ба шүү дээ. Уг нь бол тийм биш шүү дээ тий. Зүгээр нэг босол нэг 10 минутын дараа өөр хандлага ирж идэг тий. Тэгэхээр энэ өөрөө юм хандлагаараа хүн өөрийнхөө юм амьдралын сайхныг үргэлж засч тий байх хэрэгтэй. Тэгэхээр ингэж л сайхан. Түүнээс нь шил одоо энэ заавалч туулж яд сайхан бохыг мэдэх хэрэггүй. Энэ бол өдөр тутам минут болгоно сайхан болох болцоо байгаа байхгүй. Хитрхи юм том юм зорилгоор амьдралын сайхныг дүгнэх гээд байгаа нь алдаа байгаа шүү дээ тий. Тэгэхээр л бүгдээрээ буруутчаад байгаа байхгүй. Бүгдийн яг одоо нэг хэмжээтэй тайрах гал тий. Тийм учраас бид нэр амьдрал үргэлж сайхан гэдэг бол ерөөсөө миний бодлоор бол тэр мөч болгон ямар байгаас амьдрал ерөөдөө сайхан болох хэрэгтэй. Тийм. За баярлалаа. Тэ өнөөдрийн энэ нэвтрүүлэгт би бол нэг тийм хөдөлгөгч чинь биш дагаад явдаг хүүхэд нь юм шиг амаа ангаагаад сонсдог шавн юм шиг сайхан сэтгэл төрж Наранзунгаа сонсож суулаа. Тэгээд хэрвээ одоо амтан нар ярих юм бол өөрөө бол нэг тийм сөрөг дунд яваа нэг гишүүн биш ганцаар яваа нэг чонч юм шиг өөрийнхөө дураар яваа. Энэ нь надад их сайхан өрмөц санагдлаа. Тэгээд амьдралын багахан зүйлээс жаргалыг олж чаддаг. Аливаа саад бэрхшээл чинь олж тоодоггүй. Энэ замтай нь одоо өөрийнхөө олон сайхан шин одоо салбар руу, шин ажил руу, шин нээлт рүү аваачих болтугай. Тэгээ өөрийнх нь олсон энэ ялалтууд, амжилтууд хамгийн гол нь эх орон Монгол улсад за тэгээ цаашлаад их дэлхийд маань хэрэгтэй. Ийм сайхан амжилтууд байх болтугай гэж өрөөгөөд хамт одоо нэвтрүүлэгт байсанд баярлснаа илэрхийлээд нэвтрүүлгээ өндөрлөе. Баярлалаа дүүдээ ирсэн. За ингээд манай өнөөдрийн амьдрал үргэлж сайхнаараа нэвтрүүлэг нийгэм ухаан урлаг судлаач за продюссер зохиогч Б.Наранзунтай хамт өнгөрөөлөө та бүхэн маань. За хамт байсан сонсогчдоо баярлснаа илэрхийлье. Дараачихаа нэвтрүүлгээр тавтай сайхан уулзъя. Баяртай. Амьдрал үргэлж жаргал даруурын амьдрал үргэлж сайхныг авчирдаа амьдрал үргэлж духураар баян тийм болохоор амьдрал үргэлж сайхнаараа амьдралыг